Малын хамар хатгах өвс муу байж, гантай зун үргэлжилж, үүний дагаад өвөлжилтийн нөхцөл байдал нэлээдээ хүндэрсэн. Тэр дундаа говийн сумдад нөхцөл байдал илүү хатуу байна. За, засгийн газрын зүгээс өвөлжилт хүндэрсэн газруудад хүчит тэжээл өвс олгох шийдвэр гаргасан юм. Тусламжийн эхний хэсэгт малчны хотод хүрээд байна. Өвөлжилт хүндэрсэн халан тэжээл бэлтэж чадаагүй тул Өвөрхангай аймгийн говийн сумдын олон айл өр хотроор өвлжиж байна. Тухайлбал Гучин-Ус сумын 80 гаруй айл өөрийн аймгийн сумдо дотор нүүдэл хийж байгаа бол 130 орчим өрх хил залгаа болон алсын аймгуудад дотор нүүдэл хийжээ. Хамгийн алсын ихэд Орнод аймгийн Хөлнөмбөр хүртэл малаа хариулж яваг нь энэ нөхцөл малчдад тусах шаардлага үүссэн. Хамгийн ихэнд айл өрх бүр 4-5 бодол өвс тэжээл олгож байсан бол энэ удаад мөн ийм тооны хүчит тэжээл олголоо. Мал эргэж босохгүй хүртэл дорчхоогүй байгаа энэ үед өгч байгаа тэжээлийн тусламж цаг үе болсон гэж малчдад хэлж байна. Ер нь бол мал тэжээлэр л явж байна. Өвс эвэг энэ жил манайхан чи өндөр л авч байна л да. Одоо хувь чинь тийм өвс тэжээл хэрэгжүүлсэн энэ жил бол хэрэгжүүлж үзчихэ. Манайх одоо гэхдээ хэдэн хөвгдүүд 2 хөргөн 2 хүү. Ерөөс өдөр нар үзэхгүй сар болж байна. Тэгж байж л одоо энэ уул аль өндөр дөр байж байгаа. Гэх мэтлэн гэдэг тэгж байж л нэг юм хэд мал амдор болох гэдэг ингээ байж байгаа. Одоо энэ зодтай байгаа нөхцөлд бол одоо хүмүүс ер нь ихэнх нь төрөөнийхөө тэжээлээг аваад мөнгө нь ер нь барагдж байгаа. Одоо тэгээд ийм сүүлд ирж байгаа энэ юугар бол одоо улдын болно. Хэвг ирж байгаа энэ 6 үд. Манай нутаг бол бас нэг чигтэйхэн гангачиг болчихоогүй байсан. Тэгээд отор нүүдлийг яваад одоо тэгээд захын урдлын сум эн тэндээс одоо нэг хөөтөөж явалтай юм шиг адилхан ядарч зүдэрч хүмүүс ч гэдэг айл болохоор нэгэндээ дуустай юм болохгүй ингээл яваад ирсэн. Засаг төрөө хараа суухаас гадна сум орон нутгад мөн зохион байгуулалт хийж малчин айл өрхүүдэд туслах аяа өрнүүлжээ. Ингээд нийтээ 84 сая төгрөг цуглуулж үүнээс 77 сая төгрөгөөр нь сайн чанарын хорголжин тэжээл худалт авч малчин айл өрхүүдэд хуваарлахад бэлэн болжээ. Нэг өрхөд уут тутамдаа 40 кг-ын савлгаатай 2-3 шуудад тэжээл мөн очно. 100 тонн хорголжин тэжээлийг одоо ингээд татаад бэлтгэсэн байж гэн. За энэ маань одоо манайх 1309 малчин буюу мал бүхэн өрхтэй. Энэ өрхийнхөө өрх бүрд ямар ч байсан 2 уут энэ ороосоо үлдвэрийн норс хорголжин тэжээлийг хүрэхэд бэлэн болоод байж гэн. Гадагшаа гараад бэлчээр хоол, малын хоол байхгүй. Тэгээ дээр нь энэ жил бас цаг их хатуу хүйтэн жил байна. За тэгээ манай малчид маань их зуторч байгаа. Энэ зуторсан хүнд үед нь одоо бүгдээрээ ингэж сайхан малчиддаан туслах хандива ийм өрнөөс одоо энэ иргэдийн хурлын төлөөлөгчдөө бас баярлаа. Их хурлын гишүүдийн санаачлах дэмжлэгээр жил бүр малчин өрхийн өвөлжтөнд зарцуулах хөрөнгө оруулалт өвс тэжээл худалт авах хөрөнгийг шийдэж байна. Өнгөрсөн жил энэ хүрээ 1 тэрбум дөргийг шийдүүлж байсан бол энэ жил мөн 1 тэрбум дөргийг гаргуулжээ. Хүчит тэжээл олгохоос гадна зохион байгуулалтыг хийж малчин айл өрх бүрт 4-5 бодол өвсийг олгоод байна. За, улсын нөөцөөс нь 400 орчим сая төгрөгийн гаргаж одоо бас хямдралтай өвс одоо олгосон 400 тонн өвсийг үнгүү, за 300 тонн тэжээл 50% дортой олгосон. За, Дэлхийн банкны санхүүжилтээр одоо олгож байгаа энэ хүчит тэжээлийг бас малчин өвөрхангай нийт одоо малчин өрх 16,000 малчин өрхөд өндөр төлбөрөөр олохын дараахан зүйл. Энэ бол үндсэндээ өвөл хаврыг одоо хохирлгоо даван туулахад одоо дэмжлэг болж байгаа. Гэхдээ юм бол бас 100% энэ зодын эрсдлийг одоо хохирл одоо хохирлгоо даван туулна гэсэн ийм одоо асуудал бол бас бүрэн одоо бас чадахгүй гэж бодож байна. Сайжтай бид малчиттай цагаан сарын дараагаар улсын төсвөөс Өвөрхангай аймагт өвөлжилт хүндрэхтэй холбоотойгоор дэмжлэг одоо малчиттай дэмжлэг үзүүлэх зорилгоор 1 тэрбум төгрөг болсон төс тусгасан энэ нэг үнэ малчиттай одоо бас хүндэр хямдралтай өвс тэжээл одоо алгах арга хэмжээ авч өгнө гэж бол үзэж байгаа. Энэ бол бас хаврын одоо хахир хатуу одоо 3 сар байна шүү дээ. Одоо тиймээс энэ 3 сарыг дохорд багтаа таван болгох нь дэмжиг үзүүлэх гэсэн. Байгалийн ган зүдийг тогтоон барьж чадахгүй тул багны хугацааны арга хэмжээнээс илүүтэй алсаа бодсон урт хугацааны шийдэл хэрэгтэй гэдгийг энэ удаагийн томилтор мөн хөндөж байлаа. Инхийн тулд говийн бүс нутаг сүм суурингийн цөлжөөд байгаа хөрсийг сэргээж, худ усны бараг нэмтүүлэх ёстойг давхар ярилцлаа. Тухайлбал малын тоо толгой татврыг орон нутаг зөв хуваарлалт хийснээр бэлчээр ус сэргээх боломжтой, хүчит тэжээл өвс бордоо мал дэм болж байгаа хэдий ч эрх чиглүүдэд бэлчээр усаа сэргээхэд төлхөө бодлогын хэмжээнд анхаарна гэдгийг хаа хаанаа дэмжиж байлаа. Онгарсаараа усыг хэмжээнд малын